Нэгнэр мөнгөтэй төрөвчээ. Нэр чи бижигнийхаа гадна талаар арманд үтсэн үү? Үтсэн үтсэн. Дотор талынх нь арманд? Үтсэн үтсэн. Өмднийхээ арманд төгөл үтсэн үү? Үзээгүй. Яагаад? Айхгүй бол цус авчихъя гэж яагаад юм. Энэ долоон баяштай цаажд ядаргаа тайлдаг гэж яаш та. Шаал худлаа наадах. Оёогоод. Чи боддоо. Хүний ходоод яаж баяш тоолж чаддээ. Энд чи энэ манай их надтай ерөөсөө унтахгүй. Та нь хүзээд өгөөч. За. Та эхнэрээ дуудаад ир. Нойр гараад эхнэрээ эмч рүү орууллаа. Танаа нөхөр таныг өөртөөгөө унтдаггүй гэж гомдол мэдүүлээд байна. Ер нь яагаад вэ? Над нэг яриатгаач. Гэвэл та манай нөхөр миний цалин хурааж авчаад надад мөнгө ерөөсөө өгдөггүй. Би өглөө таксигаар ажилдаа явдаг л доо. Таксины жолооч мөнгөө төлөх үү? Эсвэл ихээр нь мөнгө өнчөөд явах вэ? А тэгтэл дарга дуудаал тайлангаа өгөх үү? Эсвэл ихээр нь одоо тэгэл тайлангаа гаргаж амжаагүй болохоор бас л эсвэл-ийг нь сонгоно. Орой ажлаас таксигаар ирэхдээ бас л байдал. Тэгэл орой нөхөртөөгөө унтах ямар ч хүсэл сонирхол байдгүй мөө. За энэ тухай тэгээд нөхөрт чинь хэлэх үү эсвэл.